сонгуулийн тухай хууль бол сонгуулийн хуулийн зүйл заалтууд 1-р сарын 1-нээс эхэлж олон зүйл хэрэгжиж эхэлж байгаа болохоор сонгуулийн ерөнхий хорооны удирдлагуудаас тодорхой мэдээллүүд авч ярилцлаа. 2-дугаарт нь та бүхний мэдчихэгээр нугаа хатуусч хэлдэг Улаанбаатар хотын эдийн тээврийн парк шинжилтэй холбоотой хийгдсэн тендертэй холбоотой асуудлаар улсын хурлын 25 гишүүн гарын үсэг зурж гэл шалгалтын төр хороо байгуулах тогтоолын төслийг 23 оны 11-р сарын 29-ний өдөр улсын хурлд өгөн барьсан. Яг одоо энэ улсын хурлд өгөн барьсан гэл шалгалтын төр хороо улсын хурлын гишүүдийн 4-1 үе 19-с дээш гишүүн 20 гарын үсэг зурж өргөн барьвал би танд зүйл заалтыг нь уншиж гэл шалгалтын хуулийн 33-ийн 4-р дээр улсын хурлын дэгийн тухай хууль заасны дагуу чуулганы хуралдааны хэлцэг асуудлын дараал харгалзахгүйгээр саяны төр хорооны тогтоолыг 19-с дээш гишүүн өргөн барьсан бол дараал харгалзахгүйгээр нэн даруй хэлэлцэж гэл шалгалтын төр хороо заавал байгуулнаа гэдэг улсын хурлын гэл шалгалтын тухай хуулийн зүйл заалттай дараал харгалзахгүйгээр нэн даруй өгдөг чинь хэлцэг асуудлын 1-дүгээрт нь оруулж энийг хэлэлцээ гэдэг. Тэгэхээр 11-р сарын 29-нээс хойш өнөөдрийг хүртэл гिचнэ хонж байгаа үйлээ одоо баг 40 гаруй хонж байна. 11-р сарын 29-нээс хойш энэ хугацаанд улсын хурлын даргад эрэгдэх зөвлөлдөөр эрэгтэйгийнхээ асуудлыг хэлцдэг хурлын дээр удаа дараа хурлын бүдэрийн асуудлыг сануулж ирсэн. Хурл бүдэр энэ асуудлыг сануулж энэ даруй дараа харгалзах үүрэг хэлцэх асуудал хойл зөрчилдөж шүү гэдэг асуудал яриад энэ 7 хоногийн одоо явсаар байгаад энэ 7 хоногийн хэлцэх асуудал бас орсонгүй. Тэгэхээр энэ дээр сая бид нар арснагийн бүлгээр бас энийг оролдоод энэ дээр бас тодорхой шийдэл төс хүрчээ. Ер нь энийг хамтдаад хэлэхэд та бүхэн бас санаж байгаа бох ковидын төсөв, ковидын үеийн мөнгө санхүүгийн зарцуулалттай холбоотой асуудлаар ерөнхий хэлтийн сонсголт явуулна гэж арснагийн бүлгээс. Гэхдээ энийг зааг ялгаа нь 9 гишүүн, 19 гишүүн гэдэг хоёр ялгаатай. Арснагийн бүлгээс санаачлаад ажлын хэсэг байгууллагад сонсгол явагдаагүй. Явагдаагүй шалтгаан шинжээчгүй сонсгол явуулна гэдэг. Энэ бүгдийг ингээд үцхэх юм бол яг эрх баригчдын хувьд яг эрх баригчдад ямар нэгэн хинтээч хуваалцахгүй өөрсдөө хамаатай зүйл ковид үеийн төсөв 22-20 их найдын асуудал байгаа. Одоо нугаа хатус энийг ардчилсан нам руу аль нэг нам руу чихэх боломжгүй учраас яг энэ хоёр асуудлаар сонсгол явуулахгүй байх одоо бүхий л болцоог хоёулаа нуглаа гаргаж ингэж ажиллаж байна. За өмнөх хөгжлийн банк болоод саяны нүүрсний асуудлыг аль 10-20 жилийн өмнөх асуудлыг сөхөж бус руу чихэх улс төр хийх энэ нөхцөл байдлыг л өнгөрсөн хугацаанд эрх баригчд бас энэ чиглэлд бас ашиглаж энэ чиглэлд улс төр хийж яаж гэрх нуун дарагдуулах уу гэдэг чиглэлд явсныг тав хүмүүс харж байгаа. Тэгэхээр ковидын төсөв нугаа хатуу суурь жишээ хинтэй чуваалцахгүй зөвхөн өнөөдрийн эрх баригчдын асуудал учраас яг одоо энэгээр олон нийтэд ард түмэнд мэдээлэл хүргүүлэхгүй байх гэдэг чиглэлээр одоо ийм зүйл болж байна. Ийм учраас сая Арцнамын бүлгээс эрх 7 хоногт чуулган завсарлах гэж байгаа. Тэгэхээр эрх 7 хоногийн чуулган завсарлах хүртэлийн асуудлыг заавал шийдээ. Шийдэхгүй бол улсын хурлын дарга зандаа шатар дарга болоод энэ асуудлыг төр хороо байгуулах ёстой. Төрийн байгуулалтын байгууллагын дарга Нимагийн инкул дарга хоёрыг Арцнам болоод Арцнамын бүлгээс үндсэн хурлын цэц тандья. Улсын хурлын гинж шалгалтын тухай хууль дээр маш тодорхой дараалал харгалзахгүйгээр нэн даруй шийдэж энэ төр хороо заавал байгуулна гэдэг энэ үг өгүүлбэрийг яаж тайлбарлах вэ? Энийг ийм учраас үндсэн хуулийн цэцэд бид өвдгийн зүгээс одоо хамтын гэдэг ийм хууль зүйн гаргалаа ажиллаж байна. Тэгээ өнөөдөр ийм зүйлсүүдийг бас ингэж ярилцлаа. Тэгээд манай Ганивал гишүүн, Тухан гишүүн хоёр мэдээлэл нэмж хийгээд та бүхний асуултанд хариулъя. За ногоон автобус одоо завчаа ногоон гэдэг энэ автобусныг одоо төр хороо байгуулах асуудлыг бол Улсын хурлын дараа дөрвөн бариад Улсын хурлын тамгын газарт бүх материалыг хүлээлгэж өгөөд 50 хонж байна. Уг нь бол одоо сая зөвтгөл гисэн тодорхой тайлбарлалаа. Дараа нь харгалзахгүйгээр хамгийн түрүүнд хэлцэх ёстой. Ягаад гэхээр их хурлын одоо 25 гисэн энэ төр хороо байгуулах дээр бол гарын үсгээ зурцсан байна. Ер нь зарчаа ногооны яагаад бидний зүгээс ингээд яриад байгаа юм бэ гэхээр өнөөдөр Монгол улсад нийт одоо хөрөнгөний эзэн бүл төр болсон. Энэ төр худалдан авалт зохион байгуулах энэ асуудал дээр хулгай хийж байна. Төрийн худалдан авахын тухай хуулийн дээр энэ заалтуудаараа хулгай хийж байна. Дээрээс нь ковидын үед бид нар төрийн ба албаны тухай нууцын хуулийг ашиглаад
маш олон их хэмжээний хулгай хийсэн. Энэ олон хулгай хамгийн том жишээвэл Монголын ард түмэнд ирт тод болсон бол зарчаа ногоо юм аа. Тэгээ яг энэ дээр ямар ямар хуйлуудыг хин гэдэг эрх мэдлээр авлан тушаалтнууд яаж зөрчсөн юм бэ гэдгийг олон нийтэд нэртэл болох гэдэг юм. Энэ өнөөдөр барай тодорхой байгаа гэхдээ хамгийн гол нь хууль эрх зүйн хүрээнд маш одоо яг аль зартыг яаж зөрчсөн бэ гэдгийг л олон нийт харуулах гэж байна. Тэгэхээр зарчаа ногоо автуулсан дээр бол та бүхэн яг одоо засгийн газар нь болохоор төрийн болон алууны тухай нууцын хуулиар бол энэ нууц даваагүй гэд ярьдаг. А гэтэл энэ тендер зохион байгуулсан нийслэлийн одоо тамгын газар болохоор бол нууцд оруулаад энэ тендер зохион байгуулсан байгаа. Гэхмэд энэ олон нууцтай асуудлуудын ард өнөөдөр Монголын төр өмчө хамгаалах энэ холгой хувраас яаж одоо зайлах вэ гэдэг ийм л асуудал байгаа. Тийм учраас өнөөдөр арс номын асуудлыг цаашаа тавина. 20 одоо ковидын үед ихэд бол зөвхөн 22 онд ихэд 2.2 их 80 төгрөгийн одоо шууд худалдан авалтууд хийсэн. Нээлттэй бишээр энэ цаана иргэд яг энэ зарчмын ногоонтой адилхан хулгай дэврийн асуудал бас давхар ноогдож байгаа гэдэг бас таамаглал хэлье. Тэгэхээр энэ дээр бол одоо бид нэг ногоон автосны асуудлыг бол бид нар зайлшгүй ярих хэрэгтэй. Юу нөт ирэх бүрэгсэнд маань нийт ард түмнээс нуусан, ард түмнийхээ одоо хүсэлгүй зүйлийг бий болгосон. За ингээд өөрсдөө чадахгүй болохоор бусдад буруугаа нийлцаадаг нэг тийм шалтгаан болдор асуудлыг хөөцөлдсөн юм ирэх бүрэгсэнд нарт бид 8 жил боллоо. Одоо бүр хэвлийн эрхчлөлөөр угаа халтаа тэлсэн. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Тэр заргийн өнөр цэцэг гэдэг сэтгүүлчийг барьж хорчоод та бүхний өнөөдөр айц давтуулж байгаа л асуудал байна. Тэрнээс өөр тэм том асуудал байхгүй. Хэрэв байдаг бол энэ хүний гадуур байлгаж байгаа асуудлын олон нийтэд бурууг тогтоочход зарлах ёстой шүү дээ. Өнөөдөр хэвлэл өөрөө ийм байдлаар явна гэдэг маань эрх баригчнаар өөрсдөө чадахгүй нөх өөрсдөө хулгай дарах ийм л байдлаар өнөөдөр нийгмийн өдөртөс явж байгаа нь үнэхээр харамсалтай байна. Тийм учраас манай хэвлэлийнхэн энэ асуудлууд дээр зоригтой байх хэрэгтэй. Өнөөдөр танд яг адилхан зэрэгцээ суулж ирсэн сэтгүүлчийг бариад хорцоод та бүхний зоригийг хохочвол үлдэл шүү. Энийг байн бодож явах хэрэгтэй. Хэрвээ зүгээр тэр хүн буруутай бол тэр тэнд рүү шүүхээр л асуудал шийдэг. Тэрнээс тэр хүний барьж хорцоогоо хүн нь олдвол хэрэг нь олдно гэдэг байдлаар тэр 30-40 оны одоо хилмигдүүлтийн үеийн байдлаар асуудал хандж байгаа нь хэвлэлийн эрхчлөлөөрөө бас дайрсан юм томоохон хар бараан өдрүүд бас бид нар юм ингээд тодорхойлоод байна. За баярлалаа та бүхэнд. Ер нь цааны одоо ковидын сонсголыг явуулахгүй байгаа нугаа амтуулсаар сонсгол явуулах төрөөрөө байгуулахгүй байгаа гэдэг нь эрх баригчдад яг 100% үрд нь хамаатай цаг хугацааны зүйлийг олон нийтэд мэдээлэхгүй байх нь сонирхол. Сүүлийн 8 жилийн хугацаанд юу болсныг Монголын ард түмэн мэдэх ёсгүй гэж нэр хэрэгчд үзэж байна. Хэрвээ 2024 онд улсын хурлын сонгууль болно. Хэрвээ улсын хурлын сонгуульд эрх баригчд хэрвээ өргөжлүүлэн ажиллана гэж бодож байгаа бол Монголын ард түмэн сүүлийн 8 жил, сүүлийн олон жилийн энэ худал хулгайг нэгч зүйлийг мэдэхгүй өнгөрөх нэ. Ягаад гэвэл арчилсан нам руу болоод бусад руу чих боломжгүй цаг хугацаа учраас. Тэгэхээр 2024 оны улсын хурлын сонгуульд Монголын ард түмэн хэрвээ энэ худал хулгай, төрийн хулгай, төрийн өмчлөлт аж ахуйн нөхцөлийн хулгайг, авлигын асуудлыг мэдэн шийдэе, энийг өөрчлөх ёстой гэж үзэж байгаа бол энэ эрх баригчдаас хариуцлах нэг юм, хариуцлагатай цаг хугацаа ирж байгааг л бидүүдд бас ингэ харуулж байна. Том гүшүүн. За та бүхэн нэмэлт мэдээлэл өгье. Монгол улсын нутаг дэвсгэрийн 80% засан бүрхүүлтэй болсон өвлжилтийн талаар мэдээлэл өгье гэж бодож байна. Өвлжилт бол хүндэрчлээ. Энийг одоо маш олон аймаг сумдуудаас энэ асуудлыг тавьж байна. Тэгэхээр өнөөдөр яг энэ өвлжилттэй одоо нүцгэн дараараа нүүр тулж байгаа малчтын хувьд бол асуудал маш хүнд болоод ирлээ. Одоо саяхан эдгэр юусийн хөтөн эхэлсэн одоо ингээд нэг 2-9 шатрах гад явж байна. Цаг яагаад ч байна. Тэгэхээр энэ үед энэ малчтын манд хэрэгэлдэг өвс тийжэл ногоон тийжэлийн үн одоо маш өндөр болж байна. Тэрийг худалдаа боломжгүй болж байна. Яг өнөөдрийн байдлаар захууд дээр
тэнцэл зарж байгаа цаг дээр хэвэг 25-аас 26 мянга. Нэг хил нэг шуудаа буюу 25 хилнэ. Ногоон тэнцэл 18-аас 19 мянга төгрөг. Нэг бодол. Өвс мөн адил үнэтэй 18-аас 19 мянга төгрөг. За бүр юучгүй толгойгүй шар солом гэхэд одоо 8 мянгаас 10 мянга төгрөний үнэтэй болсон. Ийм хүнд нөхцөлд малчд маань орчод байна. Тэгэхээр одоо бид нар Монгол улсын эдийн засгийн хоёр дахь том салбар болсон хөдөө аж ахуй, тэрэн дундаа энэ газар тариалан мал аж ахуй руу чиглэсэн бодлого эрт явуулахгүй бол энэ хавар бид нар маш олон мал өхөж Монгол эдийн засагт маш том эрсдэл үүсгэх юм нөхцөл үүсчээд байна гэдгийг оны энэ босгон дээр анхааруулж хэлэхгүй болохгүй байна. Хуучныхаар бол цагаагаар ер нь хуучнараа байхаар болчлоо. Юс эхлээд нэг сайхан дүн эхлэхээр цас энтер орхоо болоод байдаг. Одоо бол ер нь сүүлийн үед ялангуяа энэ Төв аймаг, Зүүнгэсэн аймагуд энэ төрт ярьж байна. Хялмаа ихт бол зуд болдгоо гэж. Шин болгоно л нэг хуруу хуруугаар цас нэмж байгаа. Тэгэхээр энэ дээр төр зөсг маань анхаармаар байна. За юун дээр анхаарах ёстой вэ гэхээр энэ зам даваа одоо гаргах энэ техник хэрэгсэл тэнд хэрэгэлдэг тэр энгийн одоо хүмүүс бай мэдэн шүү дээ. Талбуу гэдэг энэ одоо зөвл огт тутмаг хүмүүс зүгээр тарактараар явж өндөр зам гарах оролдлогуудыг хийж байгаа. Тэгэхээр энэ дээр нэг бүхэл бүтэн улс байндаа нэг арга хэмжээ авмаар байна. За хоёрдугаад нь газар тариалан салбарт өнгөрсөн жилийн борлуулагдаагүй улаан бодаа үлдгэдэх байна. Газар тариалангийн бүс нутаг Төв, Сэлэнг, Дархуул аймгийн тариалчдаас энэ мэдээлэл ирж байна. Ямар ч байсан л 70 гаруй мянган тонн улаан бодаа зарагдаагүй байж байна. Энэ улаан бодааг энэ онцгой байдлын ерөнхий газар засгийн газар анхааралтай аваад энүүгээр яаралтай тэнцэл хийж хэвгнээс илүү чанартай тэнцэлээр бас энэ малчтай хангах юм боломж байхад огт гар хөдлөхгүй. Энэ өөрөөр хэлбэл энэ улаан бодааг аваад нэцэлбэр багсрамал хийгээд одоо зарах борлуулах юм боломж байгаа гэдэг. Энгээр бас газар тариалчид маань улаан бодаагаа борлуулж өр цайлаас төлөх юм боломж гарна. Хоёрдугаар малчт маань чанартай одоо тэжээлэр хангахдах юм одоо асуудал байна. Харин тэгтэл төр зөсөн эсэргээрээ улаан бодаа импортлох асуудал яриад сууж байна. Хөдөөж байгаа. Энд юу ярьж байгаа гэхээр бид нар дотоодын үйлдвэрлэлээ одоо импортыг болон импортын татварыг өндөр байлгаж дотоодын тариалчтай одоо хамгаалтыг бодлогоч нь эргээд эсэргээр явах гэж байна. Улаан бодаа импортлох юм бол энэ зарагтайгаа улаан бодаа ингээд борлуулагдахгүй гэдэг нь бол тодорхой болно. Тэгэхээр энэ асуудал дээр ч гэсэн бид бүхэн байр суурь тодорхой ярьж ийж асуудлыг шийдэхгүй бол болохгүй байна гэсэн ийм мэдээллийг нэмж өгье. За та бүхэнд асуулт байвал нэг л зөвсөөл нэг асуулт байна. Их хурлын намын бүлэг гэдэг бол их хурл дээр явж байгаа хууль тогтоомжийн төсөл дээр улс төрийн байр суурийн нэгтгэж гэж илэрхийлдэг үц юм байгуулах тийм ээ. Сая бол хоёр эрүүгийн гинтэр энийг өвлжлтийн байдлын тухай асуудал хөндөж байна. Энэ 7 хоногт төр хөрөнгө оруулалтын хууль орж ирэх ёстой. Аа тэрнээр ямар байр суурь та байгаа вэ? Хоёр төр шүүхэн хөгжлийн бодлого биш. Бодлого баримтч гарч ийн. Эрүүгээр иргэний иргэний процессын хуулийн төслүүд бас орж ирж байна. Эдгээр дээр ямар байр суурь таг. За тэр гадаадын хөрөнгө оруулалтын тухай хууль дээр бас сая бид нар бас ярилцсан. Тэгэхээр нэгдсэн бас гişүүд тодорхой цоогн эрс хурсан гэсэн цоогн байсан учраас нэгдсэн байр суурийн маргааш өдөр бас дахин ярилцгээд өдөрсөн. А ер нь гадаадын хөрөнгө оруулалтын асуудал бол үнэхээр Монгол улс хөгжиж дэвшээ гэж бол аливаа хөрөнгө оруулалт татах ёстой. Гэхдээ яг өнөөдөр Монгол улсад хэн хөрөнгө оруулах вэ? Яг өнөөдөр нөхцөл байдал ямар байна? Яг өнөөдөр Монгол улс Монгол улсын эдийн засгийн тал хувь нь төсвөө самарлалтай болчихсон. Үлдсэн экспорт болоод үлдсэн бизнесийн хэмжээг хэсгийг төрийн өмчлөлт компаниуд, уул уурхаан компаниуд үнийг нь барьчихсан салбар, эрчим хүчний салбар ийм бүгд эзэлдэг ийм улс орныг сүүлийн 8 жилд ирэх өргөж цогцоллоо. Тэг хаана гүнд хөрөнгө оруулах вэ? Төсвөөс ирж Монголын төсвийн альгийн төсөл тендерт гадаадын хөрөнгө оруулагч дарга нарт хавуул өгч тэрэнд орох юм уу? Аль эсвэл энэ нээлттэй болоогүй хаалтаа болчихсон хотлолгоо нүүрлчихсэн төрийн өмчлөлт компаниудад хаан яг ямар бизнесийн орон зай байгаа. Тэгэхээр энэ төсөв болоод энэ олон зүйл дээр үнэхээр гадаадын хөрөнгө оруулалтыг татъя гэж байгаа бол энэ төсөв чинь багсаж төрийн өмчлөлт компаниуд чинь
гэжгэрч эдгээр чинь нээлттэй болж биржтэй гарцсан олон нийтийн хөдөлтөнд орсон тайлбар нь үнэн зөв мэдээлэгддэг ядаж ийм салбарт гадаадын хөрөнгө оруулалтын тухай яригдана. Тэгэхээр энэ зүгээр нэг сонгуулийн жил хэлсэн гадаадын хөрөнгө оруулалтыг татна гэдэг нэг талаасаа сайн сайхан зүйл ярих нэг хэрэг нөгөө талд чинь бүх зүйлийг бүрд хурааж хөмж авч хаад гадаадын хөрөнгө оруулалт гэж байгаа чинь энэ зүгээр л нэг тийм бүр эсгэсэн хөрөнгө оруулалтын тухай яриад явагдчихна. Дүр эсгэсэн. Хаан үнэхээр хөрөнгө оруулалтыг татъя гэж байгаа бол төрийн өмч төсвийн өмч хөрөнгө чинь өөр чиглэлд явсан байх ёстой гэдэг дээр манай гишүүдийн дийлэнх бас ийм байр суурьтай байдаг. Бид нэр тавд өдрийн нэгэн чуулганаас өмнө бас байр суурь байлиг нэгтгэх талд бас ажилнаа. А тэр шүүхт олмод олон зүйлүүдийг бид нар бас маргааш өдөр бас гишүүд нэмэгдэж ирэхээр зарим зүйлүүдэд ярилцж санаа бодлоо нэгтгэе гэсэн ийм байр суурьтай байгаа. За нэмэлт нэг хэдэг хэлмээр байгаа. Ер нь бид нар яг л процесс яриад байна уу гэхээр хууль гэдэг нь өөрөө энэ процессынхаа мөн чанараас улбалаад бий болтголт. Хөрөнгө оруулалтын тухай хуулийн дээр та бүхэн тэр Хурлбаатар сайд яагаад энэ хуулийг өнөөдөр зайлшгүй их хэвээр байгаа талаараа яг нарийн сан тайлбарлаж чадахгүй байгаа хэвээр. Яг хин хөрөнгө оруулах гэсэн чинь өнөөдрийн хэрэгжиж байгаа хуулиуд нь болохгүй болоод тэгээд энэ асуудлуудыг ингэж өөрчлөх ёстой гэсэн энэ заалтуудаа ярьж чадахгүй байгаа хэвээр. Яагаад гэхээр өнөөдрийн байгаа эдийн засгийн Монголын эдийн засгийн бүтцэл ямар ч хөрөнгө оруулалтыг татах тийм одоо орчин суурь байхгүй болчлоо. Энийг өөрөө үгүй хийсэн байхгүй юу? Үгүй хийсэн. Тэгээ ярьцгаан илүү төрчиг ерөнхийлөгчд байхад Алтан хойгийн ерөнхий сайд байхад гээд бүр тэртээ 10 оны 10 жилийн өмнө хийл ярьж байгаа. Тэр үед чинь зурглаа харцгаад өнөөдрийн хөрөнгө оруулалтуудыг зөв болгох гэдэг энэ оюут толгой бусад одоо энэ хөрөнгө оруулалтуудыг оруулахын тулд тодорхой хэмжээд хуулийн шинжил хийгдчихсэн байхгүй юу? Өнөөдөр тэдэнд хэнийг оруулж ирэх гэдэг юм? Ямар хөрөнгө оруулалтыг татгах заяа тайлбарлаж тэрийг ойлгуулж тэгээд ийм хуулийн өөрчлөлт хийгээд Монгол улсад эдийн засгийн ийм давуу байдал үүснэ гэдгээ ярь чадахгүй байхгүй да. Тэгэхээр бид нар тийм хүмүүстэй бид өнөөдөр онгийн дотор очиж чадах уу? Энэ бол сонгогчдын өөрсдийнхөө ялангуяа монголчуудын онцлог одоо даавуу байсан ч барьж үзсэн тийм эс нэр дэвшиж байгаа нэг ингээд дүүрт толж ууцах хүсдэг. Энэ зүйлийг нь бол шууд ингээд хязгаарлаж байгаа. Энэ дөр бол маш олон удаа байр суурь илэрхийлсэн. Би бол бүх чуулган хууль хэлцүүлэх байнгын орон дээр байр суурь илэрхийлсэн боловч энийг огт авч хэлцээгүй. А тэгэд ер нь бол товчхон хэлэхэд юу гэж харагдаж байгаа гэхэлэр одоо нэр хүнд нунаад одоо олон удаа сонгогдсон тухайн тойрогдоо бүр сонгогдхоо болцсон энэ улс төрчдөө өөр одоо аймагуудыг бүс болгож нэгтгэх замаар тэнд нэг шинэ байдлаар маш богдохон хугацаанд одоо нэг таньдаг цайд хийдэг гэдгийг ашиглаж таниулаад сонгох гэдэг энэ нэг далд тактик бол орцсон. А залуучуудад бол энэ удаагийн сонгуулийн үйл бол маш одоо сөрөг юм болсон. Энийг бол нөгөө хит олох өөрсдөрөө ингээд одоо хүч төрөөд энэ хуулийг бол батлуулж байгаа. Тэгэхээр Монголын ард түмэн ирсүү 88 жил нэг хүүхэд нэгдүгээр ангид ороод 8 төгсөж бүрэн дунд болсон эзэмших энэ хугацааны хооронд ард түмнийг яаж одоо ядуур болов яаж одоо татгатан толгой энийг бас санд сонголтоо өгнө гэдгийг бас нөхдүүд батсан байгаа гэдгийг сануулж хэлсэн. За, өнөөдөр уралдаж хүлцэж ирсэн та бүхэнд баярлалаа.